мөрөөдөл дүүрэн шинжилэр өвлийн өвгөн цаа бүгд сан шарга хөдөлдөн яг танаа гэрийн гадаа очих болно. Үлгэрийн баатар тайга цассан хөдөд цаа бүгд тайга шинхэн бэлэгтэй айчлан очих хэд тэмүчийг бүү алдаарай. Алдраа бэцхан үрсийхэ хүүхэд насны мөрөөдлийг бэйлүүлэхийг хүсвэл бидэнтэй холбогдоорой. Арилцах утасны дугаар 983-11-11 984-11-11 985-11-11 986-11-11 шоу.